залуучуудаа та нартай амралтын өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдрөө аятахтаа сайхан өнгөрүүлж гинөө. Тэгэхээр 7 хоног болгон цацрал далай жаргал нэртэй энэ цоо шин YouTube суваг дээр Монгол залуус та бүхэнтэйгээ уулзаж Америкийн нэгдсэн улсад ихтэй сургуульд ирж оюутан болж суралцахын тулд визнийхаа материалыг хэрхэн яаж өөрөө бүрдүүлэх, визнийхаа асуултуудад хэрхэн яаж бэлтгэх, сургуулаа хэрхэн сонгох, за ирэхээс өмнө болон ирснийхаа дараа тэтгэлэгт хамрагдан хэрхэн үн төлбөргөө суралцах юм боломжууд байгаа. Энэ бүх талаар өөрийнхөө сурч мэдсэн туршлагаасаа болон за дэлхийн шилдэг ихтэй сургуулиуд суралцж байгаа залуучуудын туршлагуудаас цуврал бичлэгүүдийг та бүхэндээ бэлтгэж хүргэж байгаа. Тэгэхээр хэрвээ танд эдгээр бичлэгүүд таалагдж байгаа бол цоо шин сууг учраас та цацрал далай жаргал гээд энэ YouTube суугаа subscribe хийгээд мөн өөрийнхөө хайртай дотны хүмүүстэй ах эгч найз нөхөд дүү нартаа share хийж үзүүлээрэй. Ягаад гэвэл энэ цоо шин сууг учраас ерөнхийдөө хүмүүс бас тэр болгон сайн мэдэхгүй байгаа. За ингээд өнөөдрийн дугаараар би маш чухал сэдвийн тухай та бүхэнд бичлэгийг бэлдэж хүргэх гэж байна. За энэ нь юу вэ гэхээр зөвхөн Америкийн нэгдсэн улс биш, дэлхийн боловсролын салбартаа тэргүүлэгч дэлхийн шилдэг улс орнууд Америк, Англи, Герман, за Канада ч гэдэг юм уу те. Тэгэхээр дэлхийн боловсролын салбартаа тэргүүлэгч эдгээр улс орнуудад хэрвээ та коллеж ихтэй сургуулиуд оюутан болж суралцах хүсэлтэй байгаа бол хамгийн чухал бүрдүүлэх материалуудын нэг бол илгээх ёстой хамгийн чухал материалуудын нэг эссе байдаг. Тэгэхээр эссегээ хэрхэн яаж зөв бичиж илгээж өөрийгөө хэрхэн яаж илэрхийлснээс хамаарат та тухайн сонгосон сургуультай тэнцэхгүйтэй нь хамаардаг. Тэгэхээр хэрхэн яаж шилдэг эссег бичих, за бас эссе маань ерөнхийдөө дотроо ямар төрлүүд байдаг, юугаараа хоорондоо ялгаатай байдаг вэ? Энэ талаар та бүхэнд өнөөдрийн дугаарыг бэлтгэж хүргэх гэж байна. Хэрвээ танд энэ дугаар хэрэгтэй бас чухал гэж үзэх юм бол та бичлэгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Бас өөртөө цаас балаа ойрхон байлгаарай. Ингээд өнөөдрийн дугаараар хүргэх эссений тухай бичлэгийг яг эхлүүлж байна. Тэгэхээр эссе маань дотроо маш олон янз байдаг, маш олон төрөл байдаг. Тэр дундаас хамгийн их 100-ны 80-90% нь гол төлөв сонгогдож бишигддэг энэ хоёр төрлийг би өнөөдөр танилцуулах гэж та бүхэнд тайлбарлахаар энэ бичсэн байна. Тэгэхээр нэгдүгээрт нь энд харагдаж байгаа энэ миний бичсэн personal statement гэдэг энэ харагдаж байна. Энэ бол хувь хүний үзэл бодол буюу хувь хүний түүх агуулгдсан ийм эссений төрөл байгаа. Тэгэхээр хувь хүн өөрийнхөө тухай түүхээ бичнэ гэсэн үг. Харин хоёрдугаарт нь харагдаж байгаа энэ хэсэг бол statement of purpose гэдэг үзэл бодол энэ санааны тань зорилго гэж орчуулагдаж болох гэж бодож байна. Тэгэхээр энэ хоёр янзын эссе маань юугаараа хоорондоо ялгаатай вэ гэдгийг би товч бөгөөд тодорхой ингээд тайлбарлаж өгөхийг хичээе. За personal statement гэдэг маань бол undergraduate буюу энэ college degree, за мөн bachelor буюу бакалаврын degree ингээд 2 болон 4 жил, 2-4 жилийн хугацаанд ихтэй сургуульд суралцах хүсэлтэй байгаа залуу дүүнерт маань яг Америкаар бол high school гэж ярьдаг. High school-ээ Монголын дунд сургууль 12 дугаар анги яг дөнгөж төгсөж байгаа дүүнер маань за эсвэл их сургуулаа бакалавра хамгаалаад яг коллежээ дуусгаад тэгсэн ч гэсэн та яг Английн, Америкийн, Канадын, Германы аль нэг хөгжилтэй орны ихтэй сургуульд, коллежид орох хүсэлтэй байгаа. Яг энэ зэргийг коллежийн зэрэг болон бакалаврын зэргийг хамгаалж суралцах хүсэлтэй байгаа бол та personal statement гэсэн энэ төрлөөр хувь хүний өөрийгөө илэрхийлсэн ийм түүхийг бичсэн энэ эссений төрлийг та сонгох ёстой байгаа. За харин хоёрдугаар төрөл буюу statement of purpose гэдэг энэ төрөл бол graduate буюу master degree болон түүнээс дээш зэрэг хүсч суралцах хүсэлтэй байгаа залуучууд энэ дээр ингээд тод харагдаж байгаа бах тийм ээ. Тэгэхээр магистр болон түүнээс дээш зэргийн түүнээс дээш зэргийн програмд суралцах байгаа зэрэг хүсч суралцах байгаа тийм залуучуудад зориулагдсан төрлийн эссений төрөл гэсэн үг энэ бол. За
Тэгээд мэдээж хэрэг нөгөө эссе маань хэр сайн байхаас хамаарат та одоо дэлхийн топ ихтэй сургууль, Америкийн, Английн, Канадын гэдэг энэ одоо том ихтэй сургуулиудад орохын тулд эхлээд сургуультаа орохын тулд эссе маань шилдэг байх хэрэгтэй. Бүр тэгээд цаашлаа та бүр шилдэг эссенүүд бичих юм бол тэтгэлгүүдээ ингээд авах юм боломжтой. Тэгэхээр бүрэн дүүрэн одоо өөрийгөө илэрхийлж чадсан энэ эссенүүд танд маш олон гоё одоо амжилтуудыг авчрах юм боломжтой байгаа. За ингээд ерөнхий одоо ялгааг нь хэлж өгсөн бол одоо харин би энэ дотроо одоо энэ ялгаатай байгаа энэ эссен дотроо яг гол төлөв одоо юуг багтааж бичих ёстой вэ? Тэр тухайн одоо ерөнхий мэдээллийг товчхон хүргэе. Тэгэхээр personal statement буюу одоо энэ хувь хүний түүх агуулгдсан энэхүү эссе маань болохоор гол төлөв залуу дүүнер одоо яг одоо 12 дугаар анги төгсөж байгаа дүүнер эсвэл их сургуулаа дөнгөж төгсчөөд дахиад одоо гадаадын бакалавр болон коллеж дэгрийг хүсэж байгаа залуучуудын хувьд та нар маань юуны тухай бичих вэ гэхээр өөрийнхөө мэдээж одоо хувь хүний түүх өөрийнхөө тухай эссе бичнэ. Гэхдээ өнгөрсөн цаг дээр яг өнөөдрийг хүртэх таны түүх байх ёстой гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийг хүртэх өнөөдрийн таныг бүтээсэн тэр түүхийн тухай сонирхолтой бөгөөд сонирхол татгууц бөгөөд бусдаас өрөмц тийм гоё одоо эссег бичээсэй гэж одоо миний хувьд зөвлөж одоо хэлмээр байна. Тэгээд тийм болохоор бас энэ бичлэгийг ингээ бэлдээд хийж байна. Тэгэхээр таны эссе өнгөрсөн цаг дээр байх хэрэгтэй. За магадгүй Монгол залуучуудын хувьд ер нь гадны ч гэсэн залуучууд шилдэг залуучууд бол зөвхөн ганцхан сураад явдаггүй, хажуугаар нь ажиллаад, хажуугаар нь хүмүүнлэгийн ажлууд хийгээд, за эсвэл одоо урлаг болон спортын чиглэлээр давхар ингээд сургалтуудад суугаад өөрийгөө хөгжүүлээд тэ ингээд явж явах хугацаанд өнөөдрийг хүртэх энэ хугацаанд таны өнгөрсөн хугацаанд та хэн бэ? Та хэн байсан бэ? За тэр тухайгаа илүү төлхөө бичих ёстой гэсэн үг. За харин statement of purpose гэдэг энэ төрөл болвол өнгөрсөн түүхээс эхлээд за таны одоо өөрийгөө илэрхийлсэн өнгөрснөөс эхлээд одоо хүртэх тэгээд ирээдүйн цаг дээр илүү бичигдэнэ. Тэгэхээр энэ personal statement бол өнгөрсөн цаг дээр, за statement of purpose гэдэг маань бол ерөнхийдөө ирээдүйн цаг дээр бичигдэнэ гэсэн үг. Яагаад тэр вэ гэхээр та магистрийн болон түүнээс дээш зэргийн энэ одоо програмд сурснаар жишээлбэл одоо жишээ аваад бодъё. За юу гэдгийг одоо эмчийн мэргэжлэр сурах гэж бодъё л да. Эмч хүн одоо бүр өөрөө Монголд ингээ эмчээр бакалавра хамгаалаад төгссөн, сурцсан ингээ ажиллаж байгаа. Тэгээд энд одоо Америкт ч юм уу, Англид ч юм уу, тэ Канадад ирээд ингээд магистрийн зэрэгээ эмчээр хамгаалах гэж байгаа эмэгтэй байлаа гэж бодъё. Тэгэх юм бол та одоо сонгосон тэр сургуулийг яагаад сонгосон бэ? Яагаад яг тэр мэргэжлийг сонгосон бэ? Ингээд тэр магистр юм уу, доктор юм уу, тэр зэргийг хамгаалсныхаа дараа эргээд та өөрийнхөө улс орондоо очиод юу хийж бүтээх вэ? Эргээд та энэ их дэлхийд юу хийх вэ? Ямар төлөвлөгөөтэй байгаа вэ? Тэгэхээр бүх зүйлс ерөнхийдөө ирээдүйн цаг дээр илүү төлхөө бичигдэх ёстой гэж ойлгож болно. За тэгээд мөн одоо үүн дээр нэмээд зарим тохиолдолд болохоор одоо зөвхөн одоо ганцхан statement of purpose гэдэг энэ эссенээс гадна зарим сургуулиуд маань давхар personal statement буюу хүний түүхээр бүтсэн эссийг давхар бичгийг шаарддаг. Тэгэхээр та зарим тохиолдолд хоёр эссийг хоёуланг бас бичих шаардлагатай болох магадлалтай. Тэгээд дээрэс нь заримдаа нэмэлтээр resume буюу өөрийн танилцуулгыг та бас давхар илгээх юм шаардлага бас гардаг. Тэгэхээр resume-г би өмнөх дугаард бас хэлжсэн. Би бас өөрийнхөө resume буюу танилцуулгыг бас ингээд та бүхэнд бичлэгээр харуулж байсан. Тэгэхээр нэг нүүр одоо яг ингээ өөрийгөө илэрхийлсэн таны туршлага, ажлын туршлага, сургууль одоо эрдэм боловсролын тань ямар ихтэй сургуулиудыг төгссөн тэр одоо туршлага. За тэгээд мөн авж исэн гавьяа шагналч байдаг юм уу те. Ингээд та өөрийгөө илэрхийлсэн нэг хуудсанд багтсан юм таны танилцуулга бас давхар дээрээс нь нэмэлтээр бас энэ дээр орж ирдэг. За ингээд би ерөнхий одоо яг энэ хоёр эссений төрлөө дотор нь ямар ялгаатай бас одоо
дотроо ерөнхийдөө ямар хуу агуулгатай ингээ эсээгээ бичих ёстой вэ гэсэн ерөнхий төрлийг хэлж өглөө. За харин одоо би үргэлжлүүлээд за эсээн дотроо одоо бичиж байгаа энэ бичихтэй ямар асуултуудад одоо хариулагдахаар та эсээгээ бичих шаардлагатай вэ? Ингээд би англиад ерөнхийдөө эхний ээлжинд асуултуудыг 3 төрлийн асуултыг энд би бичиж. Тэгээд түүний дараагаар одоо хамгийн шилдэг энэ одоо эсээг бичихийн тулд ингээд дотор нь англиар 1 2 3 4 5 гэдэг ингээд ийм англиудыг та бүхэн бас хэлээд өгье. Тэгэхээр үргэлжлүүлээд хүлээн авч үзээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг өөртөө аваарай. За тэгэхээр бүгд хамтдаа эхнийхээ одоо хэсгийг хүлээж авч үзсэн. Тэгэхээр ерөнхийдөө эсээ маань дотроо ямар 2 төрөл байдаг. За тэгээд тэдгээр нь юугаар хоорондоо ялгаатай, юуг дотор нь одоо багтааж бичих шаардлагатай байдаг вэ гэсэн мэдээллийг авсан бол одоо харин ерөнхий одоо эсээндээ таны бичсэн эсээ маань эдгээр 3 асуултад хариулагдах ер нь бол шаардлагатай, хэрэгтэй. Тэгэхээр хамгийн ихэнд харагдаж байгаа энэ резюме буюу энэ танилцуулга маань бол энэ таны тухай, таны өөрийн танилцуулга буюу одоо нэгхэн хуудсанд багтсан тэр танилцуулга байгаа. Тэгэхээр яг энэ танилцуулга дээр орж байгаа зүйл бол мэдээж таны туршлага, сургуулийн, ажлын, за тэгээд одоо авсан гавьяа шагнал, эсвэл одоо зөвхөн хичээл сургууль ажлаас гаднах одоо таны авьяас ч юм уу те, эсвэл хичээл сургууль ажлаас гадуур хийсэн таны хүмүүнлэгийн ажил ч юм уу. Ингээд энэ таныг илэрхийлсэн тэр одоо туршлагуудын тухай байдаг. Тэгэхээр та ямар төрлийн туршлага илүү төлхөө бичихийг хүсэж байна. Та түүнийг эсээндээ тусгаж оруулах хэрэгтэй. Ингээ хоёрдугаарх нь бол энэ дээр асуултыг бичсэн ямар мэдээлэл танд ямар мэдээлэл та эсээндээ бичих хүсэлтэй байна вэ гэд энэ одоо нэг та сайн бодоорой. Тэгэхээр ямар төрлийн одоо мэдээллийг та өөрийнхөө тухай мэдээллийг эсээндээ бичихийг илүү хүсэж байна вэ? Юу таны одоо ямар мэдээлэл бусдаас илүү онцгой, таныг илүү одоо бусдаас өөр хүн гэдгийг тань. Хүн болгон өөрөө одоо нэг нэгнээсээ ондоо тийм зан чанар, өөрийн гэсэн онцлог, өвөрмөц тийм зүйл байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр таны тэр өвөрмөц онцлог, таны тэр өвөрмөц одоо туршлага ч юм уу те, тэр нь юу вэ? Та түүнийгээ сайн бодоорой. Ингээ гуравдугаарт нь ямар түүх таны амьдралд байгаагаас та одоо аль түүхийг ярилцахыг хүсэж байна вэ гэсэн юм асуулт байгаа. Тэгэхээр ерөнхийдөө хүн болгоны амьдралд маш олон түүхүүд байдаг. Гонигтай, аз жаргалтай, хүнд хэцүү цаг үеийг давсан. Ингээд хүн болгонд маш олон түүхүүд байгаа. Тэгэхээр энэ олон түүхээсээ та яг аль түүхүүдийн тухай бичихийг хүсэж байна? Аль түүхүүдийн тухай ярилцахыг хүсэж байна? Таны хувьд хамгийн нандин түүхээ та хуваалцж болно. Эсвэл та хамгийн хэцүү байсан зүйлийг яаж давж чадсанаа одоо бичиж болно те. Ингээд эдгээр 3 асуултанд та дараачийн одоо ээлжинд бол та эдгээр 3 асуултыг харж аваад за ерөнхийдөө би эдгээрийн тухай сайн бодож байгаад ингээд эсээндээ бичих хэрэгтэй байх нэ гэж ойлгож болох нэ. Тэгэхээр би үргэлжлүүлээд та бүхэнд яг одоо ингээд дистаратайгаар 1 2 3 4 гэдээ ангилсан байгаа. Тэгэхээр тэдгээр одоо ангиллуудыг эсээгээ бичихтэй анхаарах шаардлагатай зүйлсийг та бүхэнд илүү нарийн одоо хэлж өгье. Тэгэхээр та бүхэн үргэлжлүүлээд хүлээн авч үзээрэй. За тэгэхээр дараагийн хэсэгт анхаарлаа хандуулаарай. За дараагийн хэсэг болвол яг одоо эсээний гол хэсэг буюу хамгийн одоо юу гэдгийг их бие хэсэг. Тэгэхээр хүний биеэр бол яг энэ эсээний маань гол бие. Тэгэхээр зорилго гэж одоо бичсэн байгаа би энэ чи. Зорилго буюу purpose. За энэ дээр би энэ 4 асуултыг энэ чи бичсэн. Тэгэхээр энэ 4 асуултын эхний 2 асуулт бол ерөнхийдөө яг одоо 12 дугаар ангиа төгсөж байгаа. Эсвэл яг одоо бакалавр болон коллежид дуусаад яг гадаад руу бас яг адилхан 4 жилийн бакалаврын юм уу коллежийн одоо дигри хүсэж суралцах гэж байгаа залуучууд маань бас одоо эхний 2 асуултын хариултыг илүү анхаарах хэрэгтэй. За ингээд нийт 4 асуулт бол дөрвүүлээ. Магистр болон түүнээс дэс зэрэг хүсэж байгаа залуучууд маань бүгднгийн одоо энэ эсээндээ
багтааж оруулах хэрэгтэй. Яг одоо гол одоо эхний одоо эсэнийхээ гол бие хэсэгт нь. За тэгэхээр эхний асуулт болохоор яагаад энэ зэрэгт одоо энэ зэрэг гэдэг нь маань одоо бакалавр юм уу, коллежийн дэгри юм уу, за эсвэл магистр уу, доктор уу тий. Тэгэхээр яагаад яг энэ одоо магистрийн зэрэгт сурахыг та хүсэж байгаа вэ? Яагаад яг та энэ бакалаврын зэрэгт сурахыг хүсэж байгаа вэ? Ийм асуулт байна. Тэгэхээр энэ асуултын хариултыг та бичнэ гэсэн үг. За хоёрдугаарт нь яагаад яг энэ сургуулийг, яг энэ курсыг та сонгосон юм бэ? Дэлхийн маш олон, дэлхийн 195 орн дотор маш олон одоо шилдэг ихтэй сургууль, коллежууд байгаа. Тэгэхээр тэр олон ихтэй сургууль, коллежээс яагаад та яг тэр сургуулийг одоо яг таны сонгосон сургуулигаа яг тэр сургуулийг яагаад та сонгосон бэ? Тэгээ яагаад яг одоо нарийн одоо нэг мэрэгжил сонгоцсон байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо эмч ч юм уу, эсвэл одоо нэг кино жүжигчин ч юм уу, найруулагч ч юм уу, тэг ингээд сонгоцсон байнгут яагаад яг тэр мэрэгжлийг та сонгож байгаа вэ? Түүнийгээ бүр товч тодорхой сайхан оруулж өгөх хэрэгтэй. Ингээд түүний дараагийн асуулт буюу 3-аарт нь ямар ур чадвар одоо энэ програм, энэ одоо курсыг та магистра, энэ бакалавра, за эсвэл докторийн зэрэгээ хамгаалсны дараа ямар ур чадваруудыг та илүү ингээд нэмж суралцсан байна гэж өөрийгөө одоо найдаж хүлээж байгаа вэ гэдгээ бас энэ дээр оруулж өгөх хэрэгтэй. За түүний дараагаар сурч дууссныхаа дараа юу хийх вэ гэдгийг та одоо эсэндээ маш гоёор одоо оруулж өгөх хэрэгтэй. Тэгэхээр ямар нэгэн одоо энэ ялангуяа сүүлийн хоёр асуулт бол магистр болон түүнээс дээш зэргийн одоо зэргээр магистр, доктор одоо өөр бусад бүх одоо зэргүүдээр дээшээгээ илүү одоо зэрэг ахиж сурах гэж байгаа залуучууд маань илүү анхаарах хэрэгтэй. За сурч дуусныхаа дараа юу хийх вэ? Би түрүү одоо эхний хэсэгтэр хамгийн эхлэл хэсэгтэр видеон дээр хэлчихсэн. Тэгэхээр энэ илүү ирээдүйн цаг дээр та бичигдэх шаардлагатай, таны эссе илүү ирээдүйн цаг дээр бичигдэнэ гэж хэлчихсэн учраас түүнийг анхаараад энэ дөрвөн асуултанд хариулаарай. Харин одоо бакалаврын зэрэг юм уу? За эсвэл коллежийн зэрэг хүсэж байгаа дүүнер маань яг одоо 12 дугаар ангиа төгсөж байгаа бол эхний хоёр асуултыг бол ямар ч байсан маш сайн одоо хариултыг нь олоод ингээд хариулж бичээрэй. За ингээд дараагийн хэсэг буюу за эхнийх нь бол би зорилго гэж хуваасан. За хоёр дахь хэсэг буюу одоо туршлага, өнгөрсөн туршлагынхаа талаар гэдэг ийм жижиг хэсэг байгаа. Тэгэхээр энэ хэсгийн тухай би яг одоо энэ самбар дээрхээ арилгаад ингээд бичье. За харин яг одоо эссенийхаа 2 дугаар хэсэгт анхаарлаа хандуулъя. Тэгэхээр одоо бол гол төлөв яг энэ хэсэг бол магистр болон түүнээс дээш зэрэгт одоо эсээгээ бичиж илгээж байгаа буюу statement of purpose эсээ бичиж байгаа залуучууд маань илүү хэрэгтэй. Тэгэхээр өнгөрсөн туршлагынхаа тухай бичихтэй. За хэр хэмжээний одоо туршлага танд байгаа вэ? За одоо ажил мэргэжлийн тал дээр юм уу? За эсвэл өөрийн ур чадвар өөр юу гэдгийг те тэр тухай одоо таны өнгөрсөнд одоо хүртэлх тэр туршлагынхаа тухай бичихтэй одоо яг одоо хүртэл хийж бүтээсэн тэр их одоо туршлагуудаа одоо бичнэ гэж өмнөхдөр хэлсэн. Тэгэхээр тэр туршлагуудынхаа тухай бичээд за аль хэзээ та одоо юм туршлагатай байгаа учраас энэ одоо туршлагаа цааш нь үргэлжлүүлээд энэ одоо програмныхаа дараа энэ дэгри авсныхаа дараа энэ сургуулаа төгсөөд та юу одоо ямар одоо туршлага өшөө илүү нэмнэ гэж та найдаж хүлээж байгаа вэ гэдгийг бас та энэ ч оруулж өгөх хэрэгтэй. За ингээд энэ хэсэг энэ дараагийн асуулт бол бас маш чухал байгаа. Тэгэхээр энэ болохоор таны туршлагууд хэрхэн яаж энэ одоо курс програмтай холбогдож хамаарах вэ гэд энд харагдаж байна. Таны туршлагууд хэрхэн яаж энэ курс одоо програмтай хамаарах вэ? Тэгэхээр магистр суралцж байгаа, мөн доктор суралцж байгаа болвол таны өмнө нь эзэмшсэн байгаа мэрэгжил. За одоо би жишээлбэл би өөрөөрөө бодъё. Би одоо жишээлбэл шинжлэх ухааны технологийн сургуулийг анх төгссөн. Дараа нь радио телевизийн дээд сургуулийг Монголд ингээд төгссөн. Тэгэхээр
За жишээ нь би сэтгүүлчээр бодоод үзье л та. Тэгэнгүүт би радио телевизийн сургуулийг төгсөхдөө болохоор сэтгүүлчээр төгсчөөд би одоо болохоор ингээд телевиз болон фильмийн чиглэлээр ингээд суралцаад за бас яг удирдах албан тушаалтнуудын ангиудыг бас ингээд аваад компани удирдахын тулд юун дээр анхаарах гэдээ ингээд суралцж байгаа. Тэгэнгүүт өмнө нь би болвол одоо би Монголд би жижиг ингээд компани, жижиг радио стейшн болон тэ ингээд жижиг сургалтын төв ингээд удирдахжсэн болвол одоо би энэ сургуулаа одоо магистра бизнесийн чиглэлээр төгссөнийхөө дараа би хэрхэн яаж бизнесээ өргөжүүлэх, хэрхэн яаж үр ашигтайгаар ажиллах, за дээрэс нь би хэрхэн яаж одоо энэ сурсан мэдсэн зүйлсээ бусдад хуваалцах тэр талаараа илүү төлхөө бий байсан бол оруулж өгнө. Тэгэхээр та энэ тухай одоо өөрийнхөө мэргэжилтэд холбож бодоод энэ одоо курс маань энэ сургууль таны одоо сонгосон байгаа сургууль програм маань таны үндсэн одоо тэр мэргэжилтэд яаж холбогдох вэ? Таны үндсэн тэр одоо туршлагатай юугаараа холбоотой вэ гэдгийг та сайн бодоод ингээд маш гоёор энийг холбож өгөөрэй. Ингээд дараагийн хэсэгт анхаарлаа хандуулъя. За тэгэхээр одоо бол би та бүхэн дараагийн хэсэг буюу 3 дугаар хэсэг эсэний маань 3 дахь чухал хэсгийг танилцуулах гэж байна. Тэгэхээр програм буюу одоо яг энэ тухайн сонгосон програм курс одоо яг өөрийн ямар нэгэн мэргэжил ингээд яг сонгоцсон байгаа. Тэгэхээр тухайн сонгосон програм маань та эсэндээ багтааж бичихтэй. За яагаад энэ одоо улсад сурах гэж сонгосон бэ гэдгээ тайлбарлаж одоо эсэндээ оруулж өгвөл бас илүү зүгээр. Гэхдээ яг илүү төлхөө Канада, Англи, за эсвэл Герман ч юм уу те ингээд бусад тэр улс орнууд руу бичиж байгаа эсэнүүд дээр энэ асуултанд заавал хариулсан байх хэрэгтэй байдаг. За Америкийн хувьд ч гэсэн ерөнхийдөө яагаад яг та визэнд ороход ч гэсэн асуудаг. Яагаад яг та Америкийг сонгосон юм бэ гэж асуудаг. Тэгэхээр хамгийн их нь яагаад та энэ улсад сурахыг сонгосон бэ? За дараад нь яагаад яг энэ их сургууль, яг энэ коллежийг та сонгож байгаа бэ? Түүнийгээ сайхан танилцуулаад эсэндээ оруулж өгөөрэй. За ингээд үүний дараа бол одоо энэхүү програм курс маань юу н одоо таны сонирхлыг илүү татсан бэ? Тэгэхээр яг одоо маш олон сургууль, маш олон програм, курс, хичээлүүд одоо магистр, бакалавр ингээд бүх зэргүүдэд байгаа. Тэгээд тэр дундаас та яагаад яг энэ улсыг сонгосон, яагаад яг тэр одоо их сургуулийг сонгосон, тэгээд юу танд илүү сонирхолтой байсан гэдгийг бас хэлж өгөх нь илүү одоо эсэндээ тусгаж оруулах бас илүү ач холбогдолтой гэж үзэж байгаа. За тэгээд энэ програмаас одоо та бас юу одоо хүсэж байгаа бэ гэж гэсэн асуултанд бас хариулж өгвөл зүгээр гэж энэ ч одоо миний нэмэлтээр үтсэн одоо энэ судалж үзсэн, уншсан мэдээлэл дотор орсныг би тэмдэглэсэн байна. Тэгэхээр энэ програмыг одоо сурахынхаа өмнө та юу хүсэж энэ програмаас юу сурна гэж хүсэж байгаа бэ? Түүнийгээ бас товчхон ингээд тодорхойлж оруулаад өгвөл их зүгээр. За тэгээд яг зарим тохиолдолд одоо жишээлбэл яг өөрийнхөө сонгосон тухайн ихтэй сургуультай бүр нарийн одоо мэргэжлээ сонгочоод бүр профессорын хүртэл одоо энэ мундаг одоо профессор байдаг гэсэн энэ хүнээр л хичээл залгаад үзчихэмсэн гэд бодсон ийм залуучууд байгаад тэгээд тэр профессорынхаа тухай бас ингээд эсэндээ тусгаж оруулж өгжсэн гэсэн ийм тохиолдлуудыг би бас одоо залуучуудын ийм ярилцлага дээрээс бас сонссон. Тэгэхээр бас магадгүй хэрвээ танд үнэхээр ингээд яг сонгоцсон яг энэ багшаас хичээл аваад үзхийсэн гэж бодож байгаа тийм багш юм уу байгаа болвол бас магадгүй та яагаад оруулж өгч болохгүй гэж бас энэс байж болно. Гэхдээ энэ бол бас түгээмэл бол байнгын юм биш. За ингээд би 4 дахь хэсгийг та бүхэнд хэлж өгье. Ингээд 4, 5, 6 гээд ерөөхдөө энэ эсэний маань хэсэг өндөр. За тэгэхээр 4 дахь хэсгийг одоо та нартай танилцуулах гэж байна. Тэгэхээр эсэний маань 4 дахь одоо чухал хэсэг болоод за энэ бол personality гэж хэсэг байгаа. Тэгэхээр яг одоо хувь хүний өөрийгөө илэрхийлж байгаа тэр илэрхийлэмж хамгийн чухал гэсэн үг. Яг энэ хэсэгтэр бол.
За нэгдүгээрт нь одоо та юугаараа бусдаас өөр вэ? Би энийг яг өмнөх дугаарууд дээр бас хэлж ирсэн. Тэгэхээр хүн болгон өөрөө өөрийн гэсэн өрмөц онцлог байдаг. Тэгэхээр таны бусдаас ялгарах тэр өрмөц онцлог юу вэ? Та юугаараа бусдаас өөр вэ? Үүнийгээ сайн бодож иж бичих хэрэгтэй. Эсээ бол дор хаяж 5-6 сар авна шүү. Янзлал бичээл, дахиж хичээл, арилгаал бичээл, дахиад хянуулаад, дахиад тэр чигт нь өөрчлөөл, засаал ингээл дахин бичсээр эсээ одоо 10-11 сард тэтгэлгүүд ихэвчлэн одоо сургуулиудын тэтгэлгүүд эхэлдэг бол та эсээгээ бичих байгаа бол одоо эхлэх хэрэгтэй. Одоо эхлээд засаж янзлаад ингээ эхэлж идэл явж идэл бас гоё эсээ болно. Тэгэхээр хамгийн эхлээд 4-р хэсгийн personality гэдэг энэ хэсэг дээр эхлээд бол та юугаараа бусдаас өөр вэ? Үүнийгээ сайн бодоод дараагийнх нь ямар үзэл бодлоо одоо бус өөрийнхөө ямар одоо personality-гээ илүү бусдтай одоо хуваалцаж таны эсээг уншиж байгаа тэр хүнд та ингэж хэлж өгөхийг хүсэж байна. Бусд хүмүүсээс ялгарах тэр зүйлийг та бичих ёстой. Тэгэхээр ингээд эсээ болохоор эсээг ингээд одоо жишээлбэл та эсээ бичсэн байлаа гэхэд начиг л ингээд ямар нэг хүн ингээд уншина гэсэн үг. Тэгэхээр эсээ уншиж байгаа тэр офисер, admission officer одоо магадгүй нэг 3 хүнээр дамжаад 4 хүнээр дамжаад таны эсээ уншигдлаа гэж бодъё л та. Тэгэхэд ингээд таны эсээг уншиж байгаа тэр хүнд тийм гоё сэтгэл төрүүлэхээр тийм одоо ингээд уншаал хүү шинчин гэдэг тэр олон мянган эсээн дундаас гинт ингэж гоё сонирхлыг нь татах тийм гоё одоо та өөрийнхөө тухай тэр үзэл бодлоо илэрхийлсэн өөрийнхөө personality-г одоо аль талаас нь харуулахыг хүсэж байгаа тэр зүйлээ сайн бодоорой. Ингээд дараагийнхыг нь болвол би энэ болвол яг асуулт гэхээс илүү зүгээр амжилттай эсээний гол түлхүүр, амжилтын түлхүүр гэж би ингээд бичсэн байгаа. Өөрөөрөө байх. Амжилтын түлхүүр өөрөөрөө байх. Тэгэхээр энэ нь болвол би unique гэж хэлээд байгаа. Би өмнөх дугааруудад бас хэлжсэн. Тэгэхээр бусдаас ялгарч байгаа тэр онцлогоо харуулж яг өөрөөрөө байж тэгээд ингээд одоо хин нэг дөөрайхгүйгээр жишээ болгоод одоо бодъё л доо. Жишээлбэл би сүүлийн 10 жил ингээд хүмүүнлэгийн ажил хийдэг байсан. Хинээс ч юунаас ч одоо би тэр хүмүүнлэгийн ажлаас би 5 төгрөгийн 1 төгрөгийн 1 центийн би ашиг харахгүйгээр зүгээр л би хүмүүсийг баярлуулад инээж ахыг хараад би дагаад уйлдаг. Би найзуудтайгаа өөрийнхөө ажлынхаа хамт олонтойгоо бид нар ингээд өвлийн хүүтэнд хүмүүс баярлуулад явж байхдаа тэрэндээ дулаацаж баярлдаг, аз жаргалтай болдог. Тийм гоё одоо сэтгэл надад миний найз нөхдөд, миний ажлын хамт олонд биднэрт ингээд төрдөг байсан. Тэгэхээр би одоо байсан бол жишээлбэл миний хувьд бол би эсэндээ энэ тухай бас оруулж исэн. Ер нь бол дэлхийн топ ихтэй сургуулиудад ингээд өөрийнхөө танилцуулаад бичгээд миний резюме танилцуулга дээр энэ бас байдаг. Тэгэхээр би одоо юу гэдгийг миний хүсэл мөрөөдөл ирмэлцлүүдийн нэг энэ зүйл учраас таны харин юу вэ? Та юу бодож хүсч мөрөөдөж байгаа тэр тухайга бас сайн бодоод ингээд өөрөөрөө байж өөрөө бусдаас ялгарх тэр онцлог зүйлээ маш гоё одоо энэ эсэндээ тусгаж оруулж өгөөрэй. Тэгээд эсэн дээр ингээд бас гаргадаг алдаа би ч гэсэн яг энэ алдаа гаргадаг байсан. Би ингээд англи хэл дөнгөж сурж байгаа болохоор ингээд I гэж баг бүх өгүүлбэр нь дандаа ингээд I am ч юм уу эсвэл ингээд одоо нөгөө нэг яг нөгөө present цаг гэд байдаг шүү дээ. Тэр нь болохоор дандаа л ингээд нэг өдөр тутамд хийгддэг эсвэл жил тутамд байнгын байдаг зүйлийг ингээд болохоор шууд ингээд I always like to help others ч юм уу жишээ зүгээр л ингээд бүх өгүүлбэр нь I гэж эхлээд ангууд ямар ч сонирхолгүй. Тэгэхээр нөгөө нэг олон янзын эсээнүүд уншаад олон хүмүүсийн энэ туршлагуудыг хараад өөрөө бас ингээд сургуулиудад ингээд ороод олон сургууль одоо дэлхийн топ гэсэн ихтэй сургуулиудад бас оюутан болж ороод бас мундаг хүмүүстэй хамт мөр зэрэгсэд явж байхад миний зүгээс суралцсан зүйл бас бус хүмүүсийн одоо ярьж байгаа тэр туршлагуудаа ярьсан тэр зүйлсээс миний ойлгож авсан зүйл болвол яг одоо миний сая энэ хэлээд байгаа эсэн дээр бичиж байгаа тэр бичиглэл маш өвөрмөц байдаг. Ерөөсөө I гэж бичдэггүй. Ягаад одоо жишээ нь тэгвэл магадгүй та өөрийнхөө хамгийн дуртай тийм
гоё тийм одоо юу гэх хэлэх дуртай үгээрээ эхэлж болно шүү дээ эсээгээ тий. Жишээ нь би одоо жишээ нь ингэж хэлэх дуртай байсан. Тэгээ одоо бол нэг хэлдэггүй л дээ. Өмнө нь бол одоо амжилтанд хүрсэн хүн бүрт гонигт түүх бий. Зовлонт түүх бий. Зовлонтой, гонигтай түүх болгоны ард амжилт нуугдаж байдаг гэд энэ үгийг би хэлэх дуртай байдаг гэсэн. За тэгэхээр яагаад одоо тийм магадгүй ингээд гоё энгийн байгаад бас эсвэл маш гоё өвөрмөс бусдаас өөр байх тийм одоо санаануудыг бодож авч болохгүй гэж. Тэгэхээр энэ тал дээр та бас анхаарлаа хандуулаарай. Ингээд дараагийн хэсэг сүүлийн 2 хэсгийг хүргээд бичлэгээ өндөрлөх. За тэгэхээр яг одоо би 5 дугаар хэсгийг танилцуулаад тэгээд 5 6 дахь хэсгийг танилцуулсны дараа ерөнхийдөө энэхүү одоо бичлэг маань өндөрлөнө. Тэгэхээр 5 дугаар хэсэг буюу plain English буюу энгийн англи хэлээр бичих нь одоо эссе уншиж байгаа тухайн одоо admission officer бид нартай л адилхан одоо тантай адилхан надтай адилхан энгийн хүмүүс одоо таны эссег уншина. Тэгэхээр тэдгээр одоо эссег тань унших 3 хүн, 2 хүн, 4, 5 хүн хэдэн хүн байдгийн те. Тэгэхээр ингээд суугаад мянган эссе уншаад сууж явах тэр дунд нь таны эссе заавал ингээд одоо англи хэл угаасаа бидний анхны хэл биш учраас хитрхи хичээгээд тэр дунд нь янз янзын үгнүүд оруулаад ингээл нэг юм чимэг болох гол нэг дөнгөж нэг жоохон сурсаг хэдэн үгээ ингээд дунд нь ингээд оруулж ингээд бичижсэн дөрвөл энгийн одоо маш гоё уншихад зүгээр ойлгомжтой хэлэх гэсэн санаагаа маш гоё тодорхой ингээд илэрхийлж бичих юм бол энэ бас маш чухал одоо зүйлсүүдийнх нь нэг гэж тооцсон учраас энэхүү одоо 5 дугаарт нь би оруулж өгсөн байгаа. Ингээд эссений хамгийн сүүлийн хэсэгт нь буюу одоо 6 дугаарт нь та юуг анхаарах хэрэгтэй вэ гэдгийг одоо би хэлж өгөөд тэгээ ерөнхийдөө энэ одоо бичлэгийг өндөрлөе. Тэгэхээр одоо хамгийн шилдэг эссе бичих гадаад Америк, Англи, за өөр одоо Герман, Канада, өөр дэлхийн ер нь хаач хийсэн хүссэн ихтэй сургууль, коллежид тэнцэж орох энэ эсээгээ бичихийн тулд анхаарах хэрэгтэй эдгээр зүйлсийн хамгийн сүүлийнх нь хэсгийг процесс гэж оруулсан. Тэгэхээр за монголоор биччихье. Процесс гэд ингээд оруулсан байгаа. Тэгэхээр процесс гэд яг энэ хэсэг бол аль болохоор эрт эхлэх хэрэгтэй. Эрт эхлэх. Би та нарыг бас эндээс ингээд тэмдэглэж аваад магадгүй зургийг авах гэж бодоод ингээд бичиж илүү тодорхой ингээд таны нүдэнд илүү ой тогтоолтонд илүү үлдээсэй гэсэн үгдээс ингээд бичиж өгöd байгаа шүү. Тэгэхээр аль болох эрт эхлэх хэрэгтэй. Эсээ өөрөө маш удаан цаг авдаг. Засах хяндлах хэрэгтэй болдог, дахиж бичих болдог. Ингээд хүнээр уншуулдаг, хянуулдаг. Бүр дахиад цоо шинээр өөрчлөх энэ төр хүртэл тохиолдол гардаг. Тийм болохоор аль болох эрт эхлээрээ. За тэгээд always be unique гэж энэ үгийг би бүр маш олон одоо судалгаа уншсан зүйлсүүдээсээ бас үзсэн видеонуудаасаа бас одоо шилдэг Харвардд одоо тэнцээд орчихсон залуучуудын эссенүүдээс тэдгээрийн өөрсдийнх нь зүгээр туршлагаасаа хэлж байгаа тэр өгүүлбэрүүд зөвлөж хэлж байгаа тэр зөвлөгөөнүүд донд дандаа ерөөсөө зүгээр л бусдаас өрмөц онцгой бай, өөрөөрөө бай, би unique гэж хэлээд байгаа. Тэгэхээр би unique буюу өөрөөрөө байх. Энэ өөрөөрөө байх гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. Хэнийг ч дуурайх хэрэггүй, зүгээр л өөрөөрөө бай. Гэхдээ үргэлж яг одоо тэр эссенд заагдсан эссе ямар байх ёстой тэр дүрмээ дагах ёстой. Always follow direction гэдэг оруулъя. Direction. За ингээд одоо тод харагдаж байгаа бах тийм ээ. Тэгэхээр эрт эхлэх хэрэгтэй. Be early. Өөрөөрөө бай, be unique. Бусдаас ялгарах өөрмөц зүйлсээ энэ чи харуул хамгийн сүүлд нь хичнээн өөрмөц маш гоё зүйлс биччин оруулж байгаа ч гэлээ энд өгөгдсөн дүрм тэр эссенд одоо байх ёстой эсээгээ бичихтэй анхаарах ёстой заавал одоо баримтлах ёстой дүрмүүд байгаа. Тэгэхээр тэр одоо дүрмээ заавал
дагаарай. Хитрхи их ингээд өөр байна, бусдаас онцгой байна гэд ингээд дагах өстө дүрмээсээ гажаад ингээд шал өшөө юм бичээд явчих юм бол тэр одоо тухайн юу гэдгийг те нэг одоо эсэ бичих шаардлага юу гэж тайлбарлах юм бэ? Яг нэг одоо тэр юунаас хайрцагнаас гараа явчих юм бол бас болохгүй. Тэгэхээр энд яг ямар дүрмийг дагах ёстой гэдгээ бас сайн харж дагах хэрэгтэй гэсэн үг ээ. Ингээд хамгийн сүүлд нь хэлэхэд та бүхэн бичсэн эсээгээ дахин уншиж үзээрэй. Өөр хүмүүсээр уншуулаарай. Өөр хүмүүсээр уншуулад тэгээд түүнийгээ засуулаад бусдын санааг бас сонсож үзээрэй. За тэгээд бас нөгөө нэг аппликейшн одоо англи хэл дээр уншаад одоо хин нэгнээр англи хэлээр одоо сайн уншдаг хүнээр уншуулад өөрөө сонсож үзэх юм бол бас нэг юм эвгүй чихэнд наалтцгүй сонсогдох юм бол засах шаардлага гарч магадгүй. За эсвэл магадгүй нөгөө нэг англиар ингээд шууд уншдаг програмууд аппликейшнаас байгаа шүү дээ. Тэгэхээр тэдгээрийг бас ашиглаж болно. За тэгээд эцэст нь хэлэхэд бид бүхэн маш их оюуны потенциалтай гэж дэлхийд ер нь бол оюуны потенциалаараа алдартай шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр юуны тулд одоо энэ оюуны потенциал өндөртэй улс орны иргэд гэж хилэгддэг, дэлхийд дуудуулдаг байлээ. Тийм учраас та бүхэн маань эртнээс сайн бэлдэж өөртөө одоо шилдэг шилдэгэнд байгаа шилдэг эсээг өөрийнхөө хүссэн мөрөөдлийн ихтэй сургууль коллежтой илгээгээд ингээд та хүссэн ихтэй сургуультаа элсэж орно гэдэгт 100% итгэлтэй байна. Түүгээрч зогсохгүй та 100% тэтгэлэг аваад үн төлбөргөө суралцсан гэдэгт 100% итгэж байна. Ингээд энэ 7 хоногийн дугаарыг үгээр өндөрлж байна. Эх 7 хоногийн дугаараар эргээд уулзъя. Хамтдаа байсан та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Цацрал далай жаргал гэдэг YouTube сувга subscribe хийгээ. Бүү мартаарай. Өөрийнхөө ойр дотны бүх хүмүүстээ бас хэрэгтэй нэгэнд нь share хийгээд үзүүлээрэй. За цацрал Анжела гэдэг Facebook, Instagram-аар бас та бүхэн холбогдож өөрийн санал хүсэлтээ илгээх боломжтой. Үзсэн бичлэгнийхаа доор бас өөрийнхөө хүсэлтүүдийг илгээгээрэй. За ингээд өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Амралтын өдрөө үр бүтээлтэй өнгөрүүлээрэй. Баяр таа.